За, цацаа подкаст эхэлж байна. Өнөөдрийн сэдэв болохоор бодол, үйлдэл, зуршил. За, энэ нь ерөөсөө маш тодорхой. Та юуг байнга бодно, тэрийгэ ярина, тэрийгэ үйлдэнэ. Энийг олон дахин үйлдэж ирэхээр энэ бол зуршил болно. За, энэ эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харилцаан дээр яаж гарч ирэх вэ гэхээр эмэгтэй хүмүүс маань нөхрийнхөө сайн талыг нь биш, муу талыг нь олж хардаг болсноос эхлээд эмэгтэйний өөрөөх нь бас төсөөлөн ургуулах чадрын одоо тэр нь бас нэмэгдээд нөхрөө олон янзаар төрслөн бодох, буруу талаар бодох, хүмүүст муу санах, нөгөө дотоод амар амгалан сайхан сэтгэл гэдэг зүйлээ бид нар аажмаажмаар гээгээд нийгмэдхэд бид нар муухай үгийг нөхртөө хэлдэг. Нийгмэдхэд бид нар нөхрөө цохиод авдаг. За, ингээд анх бол бид нар нөхртөөг нийлэхдээ нөхрийгөө маш гоё үгээр ингээл хайраа маяа дуудаал те чимс да мундаг гэжсэн явцын дунд яг хамт амьдраад эхлэхээр нүйн сайхан зүйлүүдээ баг багаар алуу болгож эхэлдэг. Яагаад хаана хин яагаад алуу болгож өгөхлөөр яг тархинд бидний дотроо бидний бодож байгаа бодол маань өөрчлөгдсөн учраас өөрөөр хэлбэл бид нар дандаа сөрөг чанарын юмнууд бодож хийлж ярьж байгаа учраас тэр нь ингээл үйлс болоод эхлэхээр эрэгтэй хүн тэрийг айгүй соргоо мэдэрдэг. Тэгээ эрэгтэй хүн маань эмэгтэй хүмүүс шиг сэтгэл хөдлөлөө бид нар шиг ил гаргаж хилдэггүй. Бид нар хэрвээ таалагдахгүй юм байх юм бол шууд хилдэг. Би тэрийг ингэмээр байна. Чиний ингэч юм болохгүй байна. Энийгээ тэгмээр байна гэд бид нар ингэ гомдлоод хилээд бид нар дотор бодож байгаа юм ил гаргацдаг. А гэтэл эрэгтэй юм болохоор тэрийг улам дотроо хоримтлуулад байдаг. Хил ил гаргаж хилдэггүй. Ингээ хоримтлагтаад байсан юмнууд чинь баг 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 нэмэгцээр хагаад нийлээд маш том зүйл болоод нэг өдөр тесэрч гарч ирдэг. Тэр нь тесэрч гарч ирэхдээ магадгүй таныг зодож магадгүй. Магдгүй таныг маш муухай үгээр таны хизээч төсөөлөөгөө тэр үгээр таныг харааж магдгүй таныг тэнэг мангар муухай ааштай авгаа муу бүдүүн гахаа одоо юу гэдээ те таны сонсхийг хүсдгүү тэр муухай зүйлээр таныг дууддаг болно үр хүүхдээ хайргүй болно хүүхдүүдээ одоо хажиг үздэг болно анхаарал халамжгүй болно яавал таныг танаас одоо холдох вэ те яг иймэрхүү байдал шилжэ. За, тэгээд өшөө бас муу үрд үнэ өгөхээр ерөөсөө 3 дахь чихтгээд буюу араар тавилт. Тэгэхээр яг хамгийн гол бүх цөм мучигч нь ерөөсөө бидний энэ бодолд байна аа. Бодлоо цэвэрлээч ээ. Яаж цэвэрлэх юм бэ тэгвэл? За, нэгдүгürt хин нэгэнд гомдож шархалсан бол тэрийгэ арилгаач ээ. Тэгжээж бид нар сайн сайхан зүйлүүг бодно. Бид нар хин нэгэнд гомдоод, хин нэгэнд өшөрхөөд дотроо гомдол хийж байгаа хүн хизээч сайн сайхан зүйлийг бодож чадахгүй. Дандаа ингэ сөрөг зүйлээ бодно. Одоо жишээлбэл бид нар нөхөртөө ингэ гомдсон байлаа гэж бодъё. Тэгээ тэр гомдлоо бид нар тайлаад ил гаргаж ир чадахгүй. Тэр хүнээ уучлах чадахгүй байгаад л юм бол яг л нөгөө урдны хийдэг үйлдэлээ хийсээр л байх болно. Юу нь бол яг энэ гомдох сэтгэл, энэ сэтгэл зүйн асуудал дийлэн хин хүүхэд байх үеэс ээж аваас ирсэн ямар нэгэн тийм сэтгэлийн дарамт ээж авдаа гомцсон зөвхрөл те тэрийг бид нэр тайлж тэр хүмүүсийг бид нэр уучлах чадаагүй яг тэр уг үндсээс ихэнх нь эрэлтэй байдаг учраас бид нэр ярих биш юу нь бол зайлшгүй бичих хэрэгтэй. Ингээ бичих явцад хүний тэр зүрх сэтгэл юм аяндаа цаанаасаа ундраад гараад ирнэ. Тэгээд бүр ингэ чагсаагаад магдгүй хамгийн түрүүнд ааваасаа эхэлж болох юм. Хамгийн ойртод нүнээсээ аа байж болно, ээж ээж болно, нөхөр ээж болно, найзууд ээж болно, өөрхөн хүүхдүүд ээж болно. Өөр хэн байдгийг, таны гомдоосон хэн байдгийг, та юунд гомддгийг бүгдийг нь гаргаад бич. Тэгээд тэр хүн яагаад тийм байдал гаргасан байж болох уу? Бас нийтлэлийн өнцгөөс бодоод үз. Магдгүй тэр үед буруу ойлгосон байж болно. Эсвэл тэр хүн өөр нэг зүйл хийхэд бол зайлшгүй таны гомдоох алхам хийцэн байж болно. Өөрөө мэдгүйгээр тэр хүн таны гомдооцсон байж болно. Анзаараагүй байж болно тэр хүн. Тэгэхээр яг энэ үднээс нь бодоод нэг хамгийн түрүүнд тэр хүнийг одоо гомдож шархалсан тэр сэтгэлээ ил гаргаж ирж тэр хүмүүсээ уучлаж сэтгэлээ цэвэрлэх хэрэгтэй байна нэ. Ингээд цэвэрлсний дараа сая та дотоод сэтгэлийн амар амгалан гол буюу өөрөөр хэлбэл та тийм дүнсгэр уйтгартай гомдож гутарсан тийм царай гарахгүй болно гэсэн. Эрэгтэй хүмүүсийн
хамгийн дургуй дүр төрх эмэгтэй хүний хувьд бол яг итгэнэр уйтгартай дүнсгэр гомцсон, яг гутарсан эмэгт замбраагүй хүүхдүүд дөрвөн ингэж ойрлж хачигч өвлдөг ийм эмэгтэй эртөө хайрладаг юм аа. Эмэгт эртөө хүн улам өөрөө ч холдно. Хэрвээ та эртөө хүний анхаарлыг татахыг хүсэж байгаа, хэрвээ та эртөө хүний одоо хатан хаан болохыг хүсэж байгаа бол яг энэ зүйл дээр анхаарах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл энэ одоо яг сайн ярих юм бол одоо сэтгэл хөдлөлөө удирдах сурах асуудал яригдаад байгаа байхгүй юу? Сэтгэл хөдлөлөө удирдна гэдэг чинь өөрөө бид нар яг сэтгэл хөдлөлтэй байгаа үедээ хитрхийн ууралж гомцсон, хитрхийн баярлсан үедээ бид нар өөрөө үгээ хянаж чадахгүйгээр бид нар ямар нэгэн хэрэгтэй эргүү үгийг нөхөрлөгөө ингэ цацснаас болж бид нар бол мэдээч нөхрөө ингэж учиргүй нэг амар зодоол те гимтэйгээл тэгээл гомдоогоол те тэгээд авахгүй штэ. Бид нар ерөөсө хамгийн болдгоо юм үг хэл ам яриа. Энийгээл анхаармаар байна. Тэгэхээр энэ хаанаас ирдэг бидний бодож байгаа бодлоос би тэгж бодсон учраас тийм үг хэлж байгаа. Магадгүй одоо жишээл харддаг хүн бай, харддаг хүн байлаа гэж бодоход энэ яг хүүхэнтэй яваад байгаа юм шиг байна гэж бодохоро чимээ тэр чи тэгэхэд чи тэр нэг хүүхэнтэй тэгжсэн мэдээч гэж юм. Ингээд ам дээр үг гарч ирнэ. Ерөөсөө л яг үүр тайрахтай адилхан. Та яг анх ямар үр суулгасан тэр үрээл хурааж аав. Анх ингээд эхлэхэд манай нөхөр ийм байгаагүй, одоо сүүлд намайг ерөөс тоохгүй, би тэр хүнийг юу ч биш болсон, намайг бүр үг ч хэлж байгаа тоохож байгаа юм баахгүй, яасан ч хамаагүй юм шиг байдаг гэж ярьж байгаа бол та энэ олон жилийн туршид та тэр хүнтэй хэдэн жил амьдарсан байна, анх танилцсанаас хагуулаад өдийн өртөл хэдэн жил амьдарсан байна, та энэ жил энэ жилүүдийн хугацаанд ерөөсөө энэ үрийг анхнаасаа хагуулаад та өөрөө ч анзаарлаагүйгээр тарьцсан байна. Тэгээд эцсийн дүнд нь өнөөдөр ийм үр дүн болж байна. Эртээ эмэгтэй хүмүүсийн асуудал яг одоо байгаа, яг энэ цаг хугацаанд яригдахгүй. Энэ бол бүр та хоёрын дүнгэж анх найзлнаас ахуулаад одоо хүртэл энэ цаг үеийн хугацаанд та хоёрын харилцааны дунд гаргасан эмэгтэйчүүд бидний хэрэгжүүлэх ёстой байсан, эртээ хүнд өгөх ёстой байсан тэр хэрэгцээ, эр хүнд хэрэгтэй байсан хэрэгцээг нь бид нар хангаж чадахгүй байсны л одоо үр гайгаар хэм үү да одоо бидний чад одоо бид нар тэр зүйл суралцаагүй улмаас гарч ирсэн үр дүн яг одоо та нөхөртөө ойлголцохгүй, нөхөртөө хүндлэгдэхгүй, нөхөр чи араар чин тавьдаг, нөхөр чи таныг муухай үгээр хараадаг, таны зодддог болсон, анх зодддгүй байж гад зодддог болсон, бүр хараадаг одоо юу гэдэг тий хамгийн муу муухай таны хүсээгүй амьдрал яг одоо ирчээд байна. За дахиад сайн хэлээ, эрэгтэй хүн амар амгалан тайван. За тэгээ бусдад туслах тийм өрөвч нинжин сэтгэлтэй. Тэ хүүхдүүд рүүгээ хашгирдаггүй. Ойрлж хашгирдаггүй. Өөрийн тэгж муухай муухайгаар хараадаггүй. За ийм эмгтэй хүн рүү татагддаг юм шүү. Тэрнээсш өвс нь гой, нүрэ гой ботсон, гой хувцалсан, гой өнөртөөс төрсэн. Энэ нөө, энэ бол зүгээр цаг хугацааны асуудал. Энэ бол зүгээр хэсэг зурын гадна талын өнгөн зүйлд хуурдагдаж эрэгтэй хүн зүгээр сэрэл мэдрэмжийн хувьд татгаж байгаа болохош. Яг тэр угийн хайр сэтгэлийн хувьд аваад үзэх юм бол энэ биш. Таныг ээлдэг байхыг хүсэж байгаа. Таныг хөвгөлтэй байгаасаа гэж хүсэж байгаа. Таныг тийм хормуу санаатай, тэрийг ингэн энийг ингэн гэхгүйгээр тийм ингэ сайхан сэтгэлтэй байгаасаа гэж хүсэж байгаа. Эртэй хүн ерөөсөө өөрийгөө өөрийнхөө эхнэрт, ялангуяа өөрийнхөө эхнэрт, өөрийнхөө эмэгтэйд би энэ хүн хэрэгтэй хүн юм аа гэж мэдэрдэх, мэдрэх яг тэр агшиндаа одоо өөрөө маш кайфыг авч идэг. Тэрийг л одоо битгий мартаарэ. Тэгээ яг тэр кайф авснараа тэр хүн маш их тэр хүсэлт ачаална уулзаж, гал халуунаар дүрлцээ. Тэ таныг илүү ихээр харилна, тань руу илүү их тэмүүлнэ. Тэгэхээр энэ бүхний эцэст хамгийн гол чухал зүйл маань бид нэр өөртөө энэ дотоод зүрх сэтгэлээ бид нэр өөртөө айгүй тайван байх хэрэгтэй аахгүй. Яаж энэ тайван байдлыг олох юм бэ? Төрүүн цай ярьсан нэгдүгээр гомдсон, шархалсан тэр зүрх сэтгэлээ арилгах хэрэгтэй. Бидний ингээд тайван байдлыг алдагдуулдаг зүйлийг бид нар мэдчих юм бол тэр зүйлээс бид нар татгалцахад болчихно гэсэн үг. Тэгэхээр ер нь тайван байдал гэдэг юу вэ гэхээр бид нар ер нь бол бүр ингээд баг багта янз бүрийн муу санаа, муу хорон санаа багтай цэвэр ариухан байж агаад тэг явцын дунд ингээд томрохын ирээр бид нар худлаа харин хулгаална тий. Яг хүүхэд байх үед гэсэн үг шүү дээ. Одоо та нар өөрийнхөө хүүхдүүдийг хараарай. Танаа хүүхдүүд
уурал бухимдж, стресстэж, орилж ашигчч янз бүр болохгүй бас ээ. Танай хүүхдүүд 10-аас доош насныхан, 9-өөс доош насныхан тэд нар айгүй гинэн цайлган хөөрхөн маш ээж аваа хараа ямар их татж байна. Тэдний тэр ээж аваа татж байгаа тэр гинэн хонгор ааш айл бүр соронз мэт бид нарыг татдаг. Эмхтэй хүн яг ингэж хэрэгтэй өнөг үүртэ татмаар байгаа байхгүй. Тэгээд тэр нь бид нар ингээд томрохын ирээр, өсвөр наснд хүрэхин ирээр бид нар хоорондоо ховж үе ярддаг. Хүмүүсийг шүүмжилдэг, хулгай хийдэг, хумсалдаг, хуурж мэхэлдэг. Гэх мэтлэнгийн ингээд буруу зүйлүүдийг тий, өөрийнхөө сэтгэлийг сэвтүүлэх янз бүрийн юм баг багаар хийсээр хагаад. За нэг мэдсэн чинь тайм байдлаа алдчихдаг. За тэгэхээр ерөнхийдөө л бол сайн зүйлийг бодож сайн зүйлийг хийх болчихоо. Ялангуяа өөрхөн одоо нөхөртөө өөрхөн хайртай эр хүндээ сайн зүйлийг бодож сайн зүйлийг зөв зүйлийг хийх хэрэгтэй. Үнэхээр яг энэ зөв бурууга ингээ ялгаж чадахгүй бол зүгээр л өөрхөн сэтгэл зүрхийг сонс. Хүний өөрийн сэтгэл зүрх гэдэг чинь яг хүний зөв зүйл рүү дуудаж идэг. Зүгээр л сонсох хэрэгтэй. Тэр ихтэй тэр нөхрөө өөрөө хамгийн хүндэлдэг хамгийн хайрладаг хүн гэж бодоод хэрвээ ийм хүн байсан бол би юу хийхээсэ? Бид тэр хизээч өөрөө хамгийн хайртай хүмүүст бид тэр өөрөө хөөхдөө хизээч муу юм хийхгүй зүтэй. Яг тэр сэтгэлээр яг тийм сэтгэлийг өөртөө бий болгох хэрэгтэй. Одоо яг юм муу мухаг бодоод байгаа энэ бодолд яг ямар зүйл хүргээд байна вэ гэхээр ерөөсөө хамгийн гол нь сэтгэлийн хөдөлгөөн байгаа байхгүй өөрөөр хэлбэл одоо ийм сөрөг сэтгэлийн хөдөлгөөн гэсэн үг юм л да. Янз бүрийн сөрөг бодлууд, янз бүрийн муухай дурсамжууд нийлээд яваа явандаа бид нэг юм муухай ааштай. Муухай төрмөгий. Тэгээ муухай үг ярьдаг, муухай үйлдэл хийдэг юм болгоод байна. Тэгэр энэ тархинд байгаа дурсамжуудаа цэвэрлээд мартаж чаддаг ийм чадварт суралцмаар байна охтуудаа хүүхнүүдээ бүсгүйч үдээ. Хоёр төрөнд нь бид нэгдүгээр хэлсэн те гомдож шархлуулсан хүмүүс ахсан бол тэр өөрийг ч нь гомдож исэн хүмүүс ахсан бол те. А хоёрт нь болохоор өөрөө хүмүүсийг бас гомдож исэн байж болно шүү дээ. Тэгвэл яг тэрийг бас гаргаж ичих. Өөр ингээд а байгуу бичээд тэр хүмүүсээс уучлалт гуйгаад чаддаг бол бод төр нөгөө хүмүүсээс уучлалт гуйгаад. За яг энэ үеэс эхлээд л та нэг нэг сэтгэл чинь сайхан тайвширсан, та нэг тамиг татаж өөргөө сэтгэлээ арга цагаадах шаардлагагүй. Зарим эмгтэн хүмүүс маань яг ингэ сэтгэл готролд орсон стресстэй үедээ айгүй ийддэг, тамиг их татдаг. Уцаартаа болдог, мэдрэлийн ядарганд ороод нойр нь багасдаг. Өвчин намдах юм эргэлдэг, тайвшруулах юм эргэлдэг. Эсвэл ингэ бүр хитэн цагаар зурагт нөгөө кино драм үзээд эсвэл дэлгүүрээсээ мөнгө төргөө үрж янз бүрийн худалдаж авч ич стрессээ тайлдаг ийм болчтой. Тэгээ иннээсээ гарах хэрэгтэй. Яг ингээд сайн зүйлүүд бодоод зүг зүйл хийгээд эхлэхээр сэтгэл аяндаа тайвширнаа. Яг саяны хоёр аргаар хэрэгжүүлэх юм бол. Тэгэхээр яг энэ өнөөдрийн подкаст бол аюу тийм гүн гүнзгий агуулгатай одоо дахин дахин сайн сонсоорой гэж хүсье. Яг шашны агуулга яриад байгаа юм шиг ч санагдаж магадгүй. Гэхдээ энэ бол яг бодтгүн. Төрөөний хэлсэн хоёр даалгаврыг хийхдээ маш сайхан тайшраад гүнзгий амьсгаа авд юм яа тий хамраараа амьсгаа аваад амаараа удаан гаргаад тий нэг хэдэн удаа амьсгалсныхаа дараа сайн бодож ягод хэдэн өдөрч хамаагүй бичээд өөргөө өөртөө байгаа тэр бүр зүр сэтгэлд чинь буулсан тэр муухай зүйлүүдийг гаргаж ирээрээ тэгжи та одоо дотоод сэтгэл ямар амгланг олж эхэлнэ тэгжиж та сэтгэл хөдлөлөө удирдах чаддаг болно. Сэтгэл хөдлөлөө удирдах сурчих юм бол та нөхөртөө муухай үг хэлэхгүй. Нөхөртөө сайхан үг хэлнэ. Сайхан үг хэлэх юм бол нөхөр чинь танд эргээд сайхан үйлдэл хийнэ. Сайхан үйлдэлийг хийнэ. Таныг сайхнаар ярина. Танд илүү татагдана. Танд дурлана. Таны секс сэргэнэ. Таныг илүү сонирхно. За, өнөөдрийн подкаст ингэ өндөрлөө.